Сонор мিলাг цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аюуны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Зөвхөлч лам сүрэнгийн саран туяа. Амин зэрглээ. 0 дугаар хэсэг. Ата хөлийн чимээ гарч хүүз толбот орж ирэв. Хүүгээс нархины ихэнх өнөр нэлхийн ихэнх сэтгэл уламж харангуйлов. Бас лоочхож муухасан хош арх тал хансах болж дэ мөхөө мэн. Хөгшин сэтгэлдээ арх өнөр түүлсэн хүүдэн бүхвджэрснэн өрөөс эн өмөрөв. Айда хомэн бас лоочха юу. Мөн хицүү юм да. Гүчиг багууж байла. Эхлэр шуу юм дургуургээдээ тэгээд хүн яах ууч гс юм. Эр ганц хуй яахв те чимэн. Өөрөл өрийгөө мөрч явахс хүний олон хүн эм бардгвэ. Эх ч ха бас нэрэл миний мөх хүү ганцаардж яваа та. Эх тотрон ийм бодоод хүүдээ тэнч нааштай биш туугар. Бас л хэрвэл хийгээ юу. Хадмууч чи нэрээ юу? Эцгийн чин босгож өгсөн голомт шүү. Битгий хэрвэлийн бозар болгаа туугара. Эрбий ган царанч гих шиг битгий темим бодоод бай. Олон гитг оломгүй талаа тэмн олонхын дунд хүн ганцаарддггүй юм. Тэгээд ч хүний удам угсаа тасралтгүй юм шүү дээ. <эн> Зол бото үнс бужигнуулах ээжигхэн өмн явган сууж юм. Би огн нөөс хийсэн шттэж. Гэхдээ ингэж ихэрч яаж асхов те? Одоо хүртэл галч түлчгэ чадахгүй яандаа хөөмэн. Та, та хачдэрсэм. Халтраа унчих нь шүү. Шу... Бэтхий харангуу шин хайлахсэд байл да. Ээж ин ч хайл хийсэгвэ. Харин чи арх битхий уугаад бай хөлдчихөн шүү. Та хаачад ирсэн бэжээ? Ээж нү? Эх хүүгэн баярлж тогтулсан халуун тулахан хар цаар ширтэв. Имгэн энийг угаах хэрнээ жалхан харсан төв шим бор нүдэр нь нулимс зилгэнсээр зам тотуулн доош урсхан тэрээ. Халамц сун уу дээр ихээ харсэн золбоот ихэнхэн судсан бүлүрч хөхөл бийцэн хэдэн мойно хорууг нь атгалан за за ээж та тайван бай л да хүн архи ухаа багсагнаа гээж сэтгэлийн засагайтай хэлээд босов хүнд хөл хөлдүү газрыг алгацсаар холдохд их нөлмсэн арчиж иш хөөрэхи минь энэ ах таганч жигтих айлах юм ба юм шүү дээ Кэч ганцааранг ярив. Хаалга сэвхи нэгдэж уур совсон жижиг цагаан совтаийн барьсан жаахаахан зогсож байлаа. Оо, миний жаахаахан халь нашир хэмээд энэр. Жаахаахан совтаийман амээдэн өгчхөд өгдөөчгүй эргээд ухс хийлээ. Ачихнын үнсэх гэж хошуу цар байсан хөгшин тэр чихтэн хөшиж гоцроод хингэнтэл санаалдаад тоноодөн мэлрин ширдэв. Яав чи цаа чагунцтай шүлийн өгчхүү гар хөлө төлчгэйг үз лайт чагунц хаалцаг нь бэлтгэж ядарга таяа энэ хин уур унтуутай үгэх сонсож толгой логсон жаал охин мөн л өгсөггүй цаад өрөө орохтон нүдэр нь нулимс цэйлгэж гараа өргөн зогсох ахигаан өрөвдөнгүй харлаа жаал охиныг ану гихвгэд анугийн хатан болд надмт имитэг аминчхан байдаг тул ээж исэн ин гисгэл хүртэж угааж э охин аавын хаамаач хэсэг зогсохтон Ээж аав яага дандаа загд нэг юм болдоо. Аавг загнахаар эмээг муулах юм гээж гайхад зогсов. Галзуухны өрөөнд ээжинхэн туухан гин цаарл байлаа. Эний чим чамд юу гэж хэллээ? Эний нэ ануугийн гэж долгор өөрхи ээжиг хилж байгаа ан дээр. Тэр зая мотоо эмэгнийд битгий орж вэ? Бузарт нь. Тэр эмэгний айгнаас битгий цай хол амсч вэ? Зая боинч нь арилнагэвэд тэ. Дахиад чамай тэр надмид чавган цагаар орхох юм бол хөлийг чинь хугацчих юм шүү. Чиний тэр хайртай надмид эмгэн чинь заяа мота амтэн. Чи аавыгаа хардаа? Хар архич чин бас нэг үгийнхэн толгойдч гисэн. Удахгүй аавы чинь толгоог залгана. Дахиад чи тэр эмгэнд ажил хийж өгöd үзэрэ. Чи тэр дүүг хараач. Дүүгээс эн төр. Гэгчлэн загнаад ард ал руу хит хит нударч авлаа. Энэ үед надмид хөгшний гэрэн тоонор багир хаrvта дээш алгойдон гэр овоо бүлэдчихэв лээ. Ачхохн өрөөснд ажинд зүгтхий харсан хөгшин хоол хоолоор нь орохгүй шаналсан байлаа. Таонн дээр нь одод яралзаж бэрдэн адлагдан ачнрын дайжин зүгтх хөгшнийг өрөвдөх мэт цайвалзна. Ата яа их хэвдэ. Үйлийн үрийг хүүрч гарахасв ши яалтаа. Ураачтан ад болсон үйд хар толго эртхэн хадан гүрээн бараат бол таарна. Нэг талар ингэж бодовч нөгөө талар үлдэх ганц хүгэн өрөвдөж өнөх өнөөдөр л бараг анхарсан хүүтэн усны тусал шиг адилхан жаал хөг бодон хоргодож отол өгч х гэж байгаа юм шиг ганц нэг нь тусал бомбруулэв. Эмгийн хаалгаан ч анчилсангүй ороонч зассангүй. Дээлийн өрөлдөн нөмөрч бүглийн хажуулав. Эмгэнд бодох юм их байлаа. Олон жилийн өмн талиж одсон ханиан эхнэртээ адлуулж дүнд гомдолж ганцаардаж архттай ханьцах болсон хүүгийн дөнгө сайхан бараг нь харсан жаахан ач зэргийг бодон хөвдснэн зөөргөлж гэжээ хажууд нь хэнийг шиухнах шиг болоход эмгэн баггүй цочж залууг их шигэн ухсхийн өндийвэ нүрс цогшин гэрэн сайхан дулаахан байлаа орныхон өмнө хаайтаа ач хүн бүрдэлзэн зогсон хүүгийн тоня муутайхан дуун уруу даройхан сонсогднэ Эмээ та унтж байсан юм уу? Яагаад ороо засаагүй юм бэ? Хатнаа минь. Эвээ миний юм уу болох уу? Яга минийхүү аль эмээд инэр? Хүү том чиг гомдсон бололтой. Эмээгийнхэн цээжэн дэрэг наалдчихв. Чимигхэн мэх шин. Минийх ү ягавэ. Ичийн загнаа юу? Тэгсэн үү? Хүү толгойд өхн. Эмгийн хүүгийн дүнжин толгой гэлж инкрилэн хүнсвэ эмээ ээж анаа бид хоёрыг зөндөөн загансан намайг зодсон гар өргүүлж зогсоосон миний гар зөндөө их өвдсөн ээ хөөхий бурхан тэнгэр минь миний хүү яалаа гэж тэгеж угаа юм танд хайртай байлаа гэж бид хоёрыг танд үнсүүлж болохгүй тань айгнаас юм идэж болохгүй гэсэн ганган эмээ ирж авайг зөндөөн загансан ганган эмээ гэж хүү ээжийнхээ хийж угаан тэрэ Надмит хөх шин ач хүүгийн хэн ярээнээс бүхнийг ойлгож бэрдэн голдон ортлон гомдон хүүгэн ач наран өрөвдөж золгүй хөв тавлантаган эвлэрэн ихэд готров. Миний хүү ада гертэн ордоо. Ээжл мэдвэл хүүг минь дахиад л зодно. Миний хоёр хүү эмээдэрэ битхий орж ирж байдаа. Ээжтэн гомдож эмээгэн өмөрсөн ачна багш шиг хатингар цэештэн нөөрээн ан эрхэлж Ээж угаа, бэ, бэ муртон, ээж ээж ябан, энэ ээж одоо нам онтож байгаа сэрхгүй эмээ та хоол өгөхгүй яасан бэ? Би халаагаад өгье гэх мөртөө ухсгийж эмгэний хэмжээд хоолыг зоохон дээр тавин гаан. Эмээ ээж гизгүүд би таны бүх ажлыг хийж өгнө. Ээж маргааш бараанда явна гоё тийм ээ. Эмэгний нүд чихтэж ирэв. Амьдрал энэ сүлжин өндөрлөг зовлон амьдрал дундх төний жаргал бол энэ жахан ач хүү нь бас мөнохөн гүнийх болсон жаахан хүү хоёр л байлаа. Дун чудхгүй наран мандаж өглөө болно. Нүгэл үргэж налайсан наран алтлаг гэрлэрийн орчлон гээгүүлж, хөмөний цовлон хоцловч эмгэний ховд зовлон таминдралх үргэлжлэнэ. Бэрэн дахиад л эмгэнийг адалсан, уузан ядсан хүйтэн хар цаар сүлбчин гарчод нь. Энэ бол эмгэний зовлон ажи. Бас ач хүүн Оросын гартан цөмхөйн совчулж нөгөө гарта малгагаа барьсаар хөл стааварлуулан орж ирнэ. Энэ бол надмит эмгэний амьд яваагийн утга учир жаргалаач. Жа. Өрийн томоохон эзэнт улсын хаан гэдэх ядам дуунжуурта корпорац дээр ирэхэд ажиллагсд нь сандар мэгдэжээ. Ерөнхий захирлын уртав үйд тэрний өрөөнд дорох эр зэрэгтэн үгүй бөгөөд шавртансан шарын эзэн гихчээр түүний нарийн бичиг өндөр зэгзэгэр нуруута царай зүс сайтай хүүхэд байн байн дуудах тоолн царай ажланггүй орж усан нүдгэн гар чирхэн олонта Ерөнхий захирлын уртав үйд гүйцгэж захирлуудаас эхлээд харуул хамгаалалтын албаныхан хүртэл байж зөвхөн сандралдан хаашаал бол хаашаан хүссэн зүгтэн эргэх памбар зөөлн сандалт тухлсан ядмын царай хөрөнтөм мэнчиж ихэд уурснаас маглаг хурнууданд чичэрхээлэн Тони өмнөх өрөөг төржигтэн эзэлсэн гоёмсог хөрийн ширээн дээр хэд хэдэн саньны шин дугаар хөвтөх бөгөөд ширээний хоёр талар яраасан сандлуудыг харж уламж цохолдоод явж гсэн ядам муу сайн мань ухаанд гิจ хараснаа дотор уцснуудын 1 гнопыг дарахад өмнөх төвийн шингэн дуун илтгэхэн сонсогдоход уламж цохолдон ховын зөвлхэйг бас санхуугийн захралта ярал та наашин дуут гิจ баг архирав Удаж төдөлгүй боон бичиг цаас олсон эрэгтэй эмэгтэй хоёр хүн орж ирээд үүдэнд бүхэн зогсоход ядман хилэнтнүүд тэр хоёрыг тасар оолгон долоовар хуруугаараа чичлэн суу хемэн дохойд мөөнхөн сөннүүд их тэдний өмнө шидчихв Эний юу болж байгаа чи нев юуны төлөө би танаар цалин өгч тежэж байгаа билээ гэтэл та нарын байжгаа цараг ердөөл махан манхухайнууд Я харам ана татад нууц гадаг шам задрах болов. Хевлэл мэдээлэл их намайг байн шүүмжилж байгаа шүү. Нуу цалтв гэж хいちлэн хыйлээ. Санхүүгийн захирлаа чи намайг орлох гэдээ бол чадахгүй шүү. Иртэхэн үнэн хэлсэн гээр баг шүү. Чи энэ хар. Хайрхан гарбрац 32 сая төгрөг улсын татвараас нуужээ. Гэвэний чи биднээс тухай бол бид гурваас өөр хэн мэдхим аа? Тэмүүгүй юу? Тэ басын нууй. Эцси нууц гэх сананд ноён Ядам улсын хурлын хэлжилт сонгуульд нэр дэвшхийн тулд хөрөнгөтний намыг 100 саяар хахуулджээ. Аа усын байг. Өдөр тутмын мэдээнд манай улсын даваахан корпорациудын нэг хайр хамны захирал ноён Ядам солонгосын мохтой холбоотой. Энэ нэг юмдер бас ноён Ядам парламентд суудл авахын төлөө хэнийг цалиаслуулсад билэн. Бас энэ алтны магнат Ядам оюутан охтыг гарын бэлэ шиг сольдг. Энд ч одоо юу гэж байна? Данда мөнгөтэй холбоотой мэдээлэл тийм үгүй юу? Бэд гоорвийн лимит хэстэ нууц яага задарч нийтэлгэдэв тэ аа? Ийм байхад чинь би яаж таа нарт хөтөх юм? Ятны хүйтэн харц хоёр орлогчон тасароолгож өвлийн жавар шиг хүйтрэхэд сангуугийн захирлэг их баруу нүдэн дэх үйлтэ дунд зэргийн нурундан зохтсон баг зэрэг махлагдуу баруут царайтай 40 гаруй насны хэмхтэн царайд Ямар нэг өөрчлөлт гарсангүй. Уг эмхтэн цайбер баруутар цаraid огт зөвцөөгүй хараана шилийг ядам тас ширтэн хариу хүлэнэ. Захирал минь сэнийд гарчгаа энэ мэдээллийн нууцыг надаа сахих хэрэггүй л болов уу. Харин татвраас нун таргадулсан гэдэг нь 32 сая төгрөг өчигдөр улсын төсөвт шилжсэн. Датуур төлсөн капитан зин байна. Энэ 32 сая төгрөгийг улсын төсвөөс нуусан чинь биш. Манай Заамардах ашигт малтмалын гарцсан богоос жилд олборлолдог 400 кг алтыг энэ жил олборлож чадаагүй. Дэлхийн зах зээл дээр алтны ханш, мөн цагаан туулганы ханш онснаас уур жилд өгших татвар манай хулсад тушаагагүй. Итсэнг эцэд манай корпорац жилд өлөрд сар болсон ашихаал бодит ховыг усад өгнө. Тиймээс корпорацийн дотоод ажлын мөн чанараас шалтгаалж татвар өгөх ёстой. Мөнгө саацсан үнэн. Нийслэлийн татварын газраас ч юм уу хянам шалгах хорооноос ч юм уу Хинэг нь биднийг хардаж ташаа мэдээл цацсан бололтой. Та, та гомдлолтой гэж үзвэл бэд, тухайн санг шүүх хөдөвч ташаа мэдээл өгсөн хүнээс тайлбар сонсч хариуцлага тооцож болно. Дашрамд манай санхүүгийн менежмент чахан тааруухан байх холн. Иймд захирал та цагаан туглгааны захирлаар өөрхөн тавьж бомбыг төврөд татвал яасан бэ? Бомбыг тэгээд энэ юу хийх юм? Би бомбыг ерөнхий менежерээр л тавиач гих гэсэн юм л да. Сайн гэдин засагч бас хэлний боломжрол өндөртэй. За тийм байж өөр. Өөр ч вэхм те. Сүлийн үед таныг хов их дагах болж. Энэ таны карьер өссөнтэй холбоотой байх л да. Энд нэг зүйлийг хэлэхэд таны нэрнээр амралтад зугаалга цэнгэлд гих жижиг зарлаг их гарах болж. Би таны таңэ ямийг танаас харамлах гээг үлдэ. Юу н ялхгүй зүсар баяч хад сад гэдэг үгийг таа нэг санаарай. Та сан дотоод ажиллагааг задрууллаа гэж биднийг буруутгах жийн. Эцсийн үст хамд жаргат цэнгэтгоо улсчин л таныг хийдэх байх шүү. Та бид хоёр энэ аж ахуйг 10 тугалтай үнэ 20 гаха 10 дахаатай байх үес л алган дан та, та сатгахсаар өдий хөрсөн. Би алдаа гарахгүй байхаар ямагт хичээсээр ирсэн. Одоо хэрэггүй гэж үзвэл та намайг зүгээр л явуулчихарай. Ийн хэлсэн санхуугийн захирал авга тэр ч ихтэй зөвшөөрөл шавлахгүй гараад явчихад Ядмын нут улаан араан эргэлдэн уурсч хөөэр хүсэт байбал цайлтгал юм байгаа биз г гэтэнч бас аргагүй дэ энэ мо авган энэ ачахой дорулсан хийсэн гавья их харин энэ мо яаж ч мэдэх навш хэмээн бодож хойлын зөвлөх рүүгэн харц харааган чиглүүлвэ хойлын зөвлөх хэмээх сургууль төгсөдөл эдний хаалгаар ангалхаж ядмын корпорациас амжиргааган залгуулх болсон өндөр цагаан залуу нилээд балмагтсан бололтой хавцган нь. За чи нөхөр бас юу гэмэр бань юу? Энэ авга шиг надтай хэрэлдээд хаалгыг минь саваад гарах уу? Сайхан мидэрэ та нар. Үгүйгөө захирлаа. Манай талаар хевшлийн ингис сенсац хаяд байгаа тугаан харамсалтай байна л да. Би Бэ, хэзээ ч энэ талаар нууц алдахгүй. Харин санхүүгийн албанд сая шинээр гурван залуу ажилд орсон. Тэдгэр шин мэрэгчдүүд бүгд санхүүгийн захирлын өрөнд суудаг. Тэдний хэн нэг нь санхүүгийн захирлын эзгүүд компьютероос нь хулгаалж болон шүү дээ. Гэхдээ баримтгүй л дээ. Энэ яг миний санаа юм. Яа тма том алтан бэлзэгтэй махаг хоруудаар ширээ төвшин. Тэмбэ. Чи ингэж хэлээд өөрийгөө аваад гархаан. Медэхтэгэн толгой шүвдээ. Гайва таанар тэг жил байг. Ямар ч тохиолдолд Санхөөгийн бумчин авгайл миний бөхсөйг уххгүй ганц хүн мөн н мөн Харин энэ авга зөнгөтөхж байгаа бол тайм юм юм бол уурлаж харилдаг хэд гай говайлгүй алсын бумчингийн арга барилаар ажилах нэг шудраг хүн хэрэгтэй болох нь яах вэ зайл бол би бумчин хүний зэрэг харахааргүй хөрөнгөтэй гаргах болно бас ч гэж тэм хүний лад шиглүүлэт гаргачих тэм хүн шүү хүм би биш шүү Yern bumchin giin khilsen onkhoos altdagui yum shu bas Kharin meni ömöniin suugad goljijgoi tavaar ish Guisdtgikh zakhrlged ulkhaisen shaar gaagvai taanar bi üdsüüled ögnö taanart nadad tirsölvel yaadgik biatsgishkhöd ögnö muusa novshnuudik Ter tsagts taanar ükhkh igtich uilkh bagdakh bebi Гэхдээ одоохондоо та нар надад хэрэгтэй. Ялангуяа их хурд нэртившихэсмэн бүрчэг болохгүй. Эднэрийн дотоод сэтгэлд хинийж санаанд багтамгүй хор босолж байгаа. Би мэдэлгүй яах вэ? Гэхдээ одоо цага биш. Ер нь энэ нөхрийн хилж байгаагаар тэр шинээр ажилд орсон нөхдүүд ч осолтой. Бумчин тийм жамар алдаа гаргахгүй. Ер нь бумчингийн өрөөг тусгаарлах нь зөв. Яа ч утсан Эн том корпорацийн санхүү албаны хариуцсан орлог захирал энэ нэг мохтны нүх шиг омгор өрөөнд чэгэлд сууж байдаг думчин тултан л тэр шүү дээ сэлгэр том албан тасалга тоглог тавилга ээж бүрдэлтэй өрөөнд суух цаг нь думчин дэрсэн ятмын харсаг энэ тогтуун зөүлэн болж хуйлын зөвлөгч эдгэр сэнэн годон эрхлэгч нартаа албаа барьж энэ мэдээлүүдийг битсэн сэтгүүлчтэг гэлрүүлж гомдол гарган харьяалаг шүүхэд өг Миний нэр төрөйг зариулгутаа дарамжилсан гэх хэрэгээр ар хэмжээ авахул. 20 цаг тулсан ч яадэх юм. Сонинд гарсан эдгэр мэдээллийг хотол гэдгийг нотолж, миний өмнөөс хэвлийн баг хурал хэлгийг энэ сонингуудад залрууд гаргавул. Гүйцэг захирлэг дуудаад орхив. Тонцодлоггүй гүйцэг захирлын алба залгуулдаг нэгэн залуу төний өмнө бүхний зогслоо. Тошал төлөвөл цагаан туглганы уурхан дараг бомбыг Үүрэгт ажилласан чөлөөлж корпорацийн ерөнхий менежерээр томилсуув. Саган тоглогчийн уурхан дараагаар гардыг тамйл. Ойлголоо. Хоёрдугаар асуудал. Санхгийн албаны захирал бомчин тусга тогтолтой өрөөнд орвол дээ зэргийн тогтолтой шүү. Гуравдугаард нөгөө шинээр ажилд орсон гуван нөхрийн нэг намхан гол төв гүшүүний дүү байха түүнийг үлдээгээд нөгөө хоёрыг нь хөөж явуул. Ядам тушаалсан буулгаад гараар дөгхөд мөлүх цолуу бөхсөөрөн ухарсаар гарч отов. Гайвэ! Ганц чиеш биш. Энэ мө Ядуу Монгол тэр чихтэн миний өмнө бөхөл зөх болно. Захирлаа, таны эхнэр ирлээ. Аа, нааш наруул. Ядам ярт санд чинь мөлүх сонингуудаг шүүрэн авч нуулаа. Яршиг цааша аюутан өгтөг бэлийн шиг сольдог. Хөөм. Хуцтагэрэгэ. За яах вэ чи? Удахгүй үнийхэн горыг амснаа. Энэ учирлалта хэрвэл ам хий гэж яах вэ? Учир нь нэлээд халуцсан бололтой. Хатар нулаа бутарч гадуур хуцсныхаа ингэ гэрэг задгалжчихсан орж ирэх нь. Цаанаал нэг энгийн хэрнэн хێنцэр ганган хараг танаа. Эний юу нөөс санад бичсэн юм гүзэд надтай хэрвэл их гэж ирсэн байха гэсэн хар ядамд бууж эхнэрийн гурта байна уу гүй гэдгийг мэдхээр хямга гэгч нь харлаа. Учир нь нөхрөө гарч өөрөмсөг дотн ийм хилээд суухтаан царайч нь хүрэнтэд дууралч хай юу зүрхч нь утс юм уу гэхэд ядам баярлах шиг болон аа яахав өвгөн жаахан хэрвдээ те муусан сэтгүүлчд бахад худлаа юм бичиж тэргийг хөвлүүлээд Та түр аз орлого нууслаг нь бүр болоод солонгосын ахтай холбоотойг нь улс төрийн лоби хийж хөнгөтний намыг их хэмжээний мөнгөөр хахуулт санал гэн бүр нэг өдөж хатхаад байх юм. Эмсогты гарын бэл шиг сольдөглгэн шал вадайм бичэд байх юм. Худлаа шүү. Чи битгий тэр худлыг миг уншиж чад уурлаад байгаарай. Ятам хурдан гкч н юм хэлчихэд санаа намрах шиг болов. Учир л jig jig хийх хөөрч нөхөрийн ширээвтэр харвсыг зөөлнөлээд За яах в дэ тэгж лвэг. Чим сэн дэлдүр бичүүлнэ гэдэг чинь чамд хүмүүс атхарч байна. Нөгөө тийгүр чи хүмүүсийн атхархлыг төртлэн ажиллаж чаддлаг байхгүй юу? Үнд юм сэтгэл зовдг юм дэ. гэж аргадан гоог оогөхэд ядам ихнэрийнхэн савхан цага хоруунуудыг махах хазратаа наалдуулан барьж алгандан атгалан нүдэн ансхийж хэсэг суула. Нэрэнч тиймтэй. Ийм ухаантай хүн Мэний ан юм чинь би юундаач зовхв лээ тэ. Хоёулаа хаан холхов, бүрнэг чамтаагаан сайхан жаргамар санагдчихлаа. Төний ууруун туу арилж тайван амгалан эн өгөөлхөд уучрал. Би хоолонд орчихсон. Ажлал хөцөлдөж явна. Эрүүл мэндийн ямаар орж зөвшөөрлөн авчихад хойрхо харагдахын ороод ирлээ. Аа заашгүй зөвшөөрлөн авчих уу. Эмэлгийн таны төхөөрмжэнд гар татах хэрэггүй шүү хамгийн сүйлийн ууын найдвартаа өндөр зэрэгэлтэд таног төхөрөмж аваарэ нөгөө хоёр дахрын байрныхаа мөнгө өгтөлж түрээс нь трий гэж яах юм бэ шууд л ходолд авчих энэ улаанбаатарт ядмын эхнэрийн эмлэг толгой цөхөстой юм шүү гэж хэлэнгээ ер нь энэнь зөв дандаа эмэгтэйчүүдтэй зуурлаад баг юм чинь толгойн эргүүл хэрчүүд бараг гарахгүй биз харин найдвартаа хунаар машинь бариулчихыг хэнтэй улсын надад хэлжвэг нөгөө муу сохор дуу чид өнөөдр гарын ам төзүүлнэ гаагүй хэмэн бодцуулаа нөхөртэйгэн гангар гонгор хэлсэн хооллох учирлал сайхан байла хоол ичсэн байсан ч нөхөрн тоолгүй хоол авчруулсан ачи чи өнөөдөр их тарих уу эсвэл оройдох уу яасан эртхэн орондоо норж Эрхлэн чарга мар байна юу? Болохгүй ч юм юу ахв те. Ганц орооч гисэн цонхор харуулмаргүй л байна. Ганцартын завланг чи ямар мэдэх вэ штэ. Чи ямар тарих юм уу? Гө миний ажилч гайгүй л ба nail да. Ямар ч их ажилта байсан би 20 цагаас өмн амжуулчихад эхний үүргээ биелүүлдэг штэ. За за. Тэгвэл моо өвгөн чинэ. 21-нд цагт готов. За юу? болтугай болтугай за би явах юм би ч бас ажилттай хүн шүү 22-тгээ хараарэ гүйцэтгэе хаадагтай би хэлсэн амандаа хөрнээ очрол хэргүй цагаахнаар нэмсэглэн гарч удахд ядан магад цөл нэмсэглээд мөн гэдэг и-мэйл хүжтээд дэ ховын и-мэйлгийн босс их нэр маань отол мөнгөний амтан дорж байна 2 сарын дараа муу өвгний хүн гарта лавхан гихч натхагдан да хонгор хайтай эхнэр минь гисэр ганцор ерэн суулснаа дахиодол малцтал инэж ад эдин хорлолт бодолд эзлэгтхэн дэр э алтаар урс гэж мөнхын ганц хөөж жаргаж байна жаргаж байна мөн адтай зөвгөө мана ужирал хамгэл хүсэл тачаал бадрага тайж хэм зөлегч нь Тэрээр гинт өндсгэн ширээ дэх телефон утас хөөрж хэдэн тоо хэрэгдэв. Дун чудлгүй харилцураар танил дуун сонсдоход сэтгэл амс гих шиг болсон ядам. Зээ, эрхэм захирлын амрыг гэрий. Өчнөн онг ер нөхөрөө марцдаг. Эр хүний нүнжиг муулванда. Оо, эрхэм захирал ядам. За өдри миньд. За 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 шөөм жилий хөлийн зөвшөөр. Нэг намын жормын нөхөр доо. Юу өнөөдөр таны мэдэлд бэлэн байна. Юу сонсон эсэн хүслэн хэлж болгоо? Харилцуу сонсогдох эр хүний өгөөт инээд ядмын сэтгэлийг уламж яаруулах шиг болох уу я? Амьсган тертэ дэрэг. Чи тэгж хүний хүсэл биелүүлдэг шийдтэй хүн үү? За нээрээч тийм дээ. Харин миний хувьд чамаас нэг л зүйлийг хүсдэг шүү дээ. Хэлүүлэлт юу ахав дээ? Цаа за нөгөө одон чимгүү. Ари өөрийг сонгох юм уу? Заа та ерэн цаашид ганц нь гайхуух юм бодчих ил бай. Өнөөдрийн өдөр олон чимгэй гаваад ирнэ үү. Би маргад очдог бодлол даа нэр хүлээж бай. Чи ч бас эрх хүний өвд боломжийг ашиглах юм байгаа биз дээ. Гэхдээ эрхэм найз минь би хитэн цагийн хавцсаа очих юм. Эсвэл хоройхон болох юм уу? Хөөй, тэгж ярихгүй шүүхөө. Би 2021 онд цагт гэртеэн харихс та. Юу? Ийм давч уу юу? Гэхдээ тэгэд ямар жаргал болох юм бэ? Төр зур да төр зур. Бэх нэртэн 21-ний цагт очногэд хэлчихсэн ам алчихсан юм. Мана ятам захирал Яванда ихнэрийн гарт орчихын биш үдтэй. За за, нэргэн байсан шинхөө. Таний ихнэр ч босол сайхан бишгүй шүү. Яар хас биш яах вүлээ? Ярин гээд туслаг их шиг утас тасарч. Ядам замдан ширээнийхэн шургуулгыг нээж өрхөн уудаг дээд зэрэглийн гэж харихдаг архинаас шилэн ойгонд хийж хөндрөг. Ээ алтар орцгиж мөнхн ганц хүч жаргаж байна та жаргаж байна муу бүрлээш эцэг минь амьд байсансан бол би өдөд муу аавыгаа инкомголын хаан шиг залах байсан юм да өөрийнх нь дуртай уултай устай үцэглэнтэй уулын салаанд үзмж төгс сайхан хавус барж өгч хөөд юу сансан эсэн хүслийн бәйлүүлээд л муу аавыгаа жаргаах байсан юм хойд ихнэр нэгж нэг Заямота навсаасан амтэн. Түүнээс гарсан заямота хэдэн хөөтсөн болж тэднийг тэжээх гэж зовж явж тэ моо эцэг мэн сагаасан гэр төöd болсон тоо зайвал. Бол. Хой дихх их тэр моо заямота хөгшин өвдөх болох бологгүй байлгүй. Моо юм дуулдаггүй байна. Харин тэр аавыг бас намайг өвчөтөрчсөн юм шиг айлхан хамгийн баг тэр төрчгэр шаруу. Нөгөөдөөлээсэн арайл нэг өөр залегдөө. Нүдэн дээрэл да. дотн харагдаад байдгийм. Хуульч болно гэдүүг аа. Тэгүр замтай ихэд ээ хой сөөсөж хөт. Алсан надад хэрэг болоо ч шүү хэм мэдлээ. Муу ап мене тэр зөөсгрийг дандаа лэр филүүлж хүзүн дээрээ суулгаж миний уурыг бардагсан. Ап мене да, ап мене. Арильт намайг Тэр сөөсгрийг орхисан да. Таны нээж гаргасан энэ зам бидний дагаж мөрдөх гээний замнал мөн гэдгийг би бахархалтайгаар хэлж байна. Энэ ондгыг 80 качалкын таны нөрх амьдлын төлөө бидний хоёр намын цаашдын сайн харилцааны төлөө ууцхаа. Бодлож юмсны харшаан тасалған джингэнэж Орос Монгол ирсэн сүрд уха тасалгааг даргуулна. 80 качаалкны бариг алдун дахиад цууралдж аль бо сонгуулын эрх хөргчдөд зөвөшгтөгэр эргүүлдэг манипуляц үргэлжилж сэр байвл наа толон 2 жилийн дараа задарч тогтуртой гэдгээ эрх бүрхч өнөөгийн систем маш хурднаар норж унах болно аа за энэ хүндгий танаа намын ялтыг төлөө ууцхай эрчүүдийн ухаа дахиад л таслагааг даргуулж болор хүндгүүд харшилдан Ямарва нэгэн улс төрд их ч бай, бага ч бай, ялдчихгүй цус урсахгүйгээр хоцслохыг чаддгүй тайдал. Улс төрийн ямар ч хүчин төрд хохиролгүй ялд байгуулна гэж байдгүй. Зорилго нэгт нөхдмөөр бүх шантар улс төр хийхэд нэр төр хэрэгтэй. Мэдээж энэ хэцүү. Танаа намын ховд олон 10 жил найр гсэн улс төрийн том хүчнээс давж гарна гэдэг их хүндрэл учрахын зайлшгүй. Нэг зүйлийг сайтар ойлго. Өнөөгийн энэ цаг үед улс төрийн машиныг жолоодохч нэр хүнд тогтвтой байдлаас гадна бүхнийг зохицуулагч мөнгө байх ёстой. Ана энэ муу ядуу Монголд ноён ядам шиг 10 баян хүн нэгтгэж тавины замын энэ хөвсгөлийг төвкүхэн хийж чадна. Ятмын барилдуун тасалгаанд нөргөлж. Энэ ундгыг 80 кэчаалкны төлөөргүй ууцхай жирмэн хөтө. Бидний дагаж мөрдөг зам бол 80 кэчаалкны заасан зам мөн. 80 кэчаалкын бид тэний заасан замыг дагах болно. Энэ бол зөвхөн миний үг биш, манай намынхны чин сэтгэлийн үг билээ. Танай засгийн газар ганхаж байгааг би сонссон. Ганхуулгал хэрэгтэй ш. Гэсэн нөлсөн хүлэнцэн борчууд годомжн жагсаж засгийн газрын ганхуулж байгаа чмег би сонслоо. Тэдний төрхирч засгийн газрыг ганхуулаа зогсохгүй бүр унагаахын чухал дараа нь парламент руу гон дайралтай хэрэгтэй. Цаг нэрхэд парламент ч болов ундгал юм шүүд. Лолгүй хэлэхэд танай засгийн газар ядуу айлын голхочин хүтэ айлхан өрөвдмөр харагдах юм. Аа харин энэ ч үнэн шүү. Энг төр энэ засгийн газар дэндү гойлог гойж бадар барьж байгаа нь үнэн. Улс орны эдийн засаг ямарсан энэ үе бол чухамдаа л бидний замыг нээсэн алтан үе. Тиймээс бид энэ цагийг алдчих болохгүй. Цаашид хийх ажлаа ярилцсан тохирч улмаар эрэх сонгуул ялах мөрийн хөтөлбөрөнд боловсруулсан хөрнгөтний намынхан ихэл сэтгэл хангалуун тарцгаажээ. Өглөөний ахархан өдрөд орхон он дуусч, цанх хэр шаргал наран бүдээсээр эгэл саарал болох үес, их хотын хөдөлгөөний хааг зүсэн өнг үзэмж хүчдэлээс архаж гайхуулсан хэдэн машин Баянзүрхэн шалган нэвтрүүлэх постныхны цочдол сигналтсаар давхин өнгөрч хотоос нөлөө даалслагдсан нэгэн тохилог амралтын газрыг зөринд давтолгов. Хурд саалгүй давтолгоогч энэ ганган дэгж машинодын нэгэнд дэ ноён нэгэн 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 Ядам Мөнхөн Орсын улс төрч Качаалкны хамт нилээд хөлчөөхөн тухайн сууж арын судал нугтаан суулсан эрэмгэр цагаан өхнэг өмнөх талдан гарч маасан энимсгэлж явлаа. 7 дугаар хэсэг төгсөв.